За, энэ удаагийн бичлэгээр хэдүүлээ buy mode-той trade-лж болно гэдэг data pack тоглож байгаа. За, тэгээ орж байгаачлаа яг нэг мөнгөний блоктой маань адилхан buy on portal бид нэмэгдсэн байгаа. Одоо хэдүүл ийшээ шидсэн гот ийм хаалга нэгдэж байна. Доторгшоо оронгот ингээд яг манай өмнөх төлөвтэй адилхан яг ийм юм нэмэгдсэн байна. За, одоо хэдүүл харъя л та. За, чи Infitri гэж байна. On-chain аваад иж болох юм байна. За, тэгчээд Dart 3.3 Pickaxe 50 доллар, Dart Gun 150 доллар, Spirit Pickaxe 350 доллар, B-Rod 1000 доллар, Sand Temple 5000 доллар. Тэгээд Dripstone Bow 100000, Cherry 15000, Warden's Gun 30000, Nether Flame 50000. Тэгээ End Gun 100,000 гэж юм. За, хэдүүл энийг буцаад үзье. За, энийг яг яадгийг харцгаа хэдүүлээ. Өглөө өглөө. За, мод ургаж байна. Амар хонго бидэрт мөнгө нэмэгдчихлээ шүү дээ. А, энүүгээр мөнгө олох юм байна те. Тэгвэл ингээд энэ яга бүх юм нүгцэн байгаа юм бол ингээд бүгдийг ингээд 50 авчлаа тий. Хэдүүлээ 55 долларт болчихлоо. Энийгээ бүгдийг 50 дуусгачих заяа. Анч дуустгүй юм шүү те. Төө, хэдүүлээ бүр 126 долларт болчихлоо. За, let's go. За, хэдүүлээ шууд Dart Gun аваад үзье. За, энэ яа тийм үзцгээе. Оо, ингээд ухчт юм шүү дээ. Ухах болон бидэрт мөнгө өгөөд байна. Гэхдээ амар удаа ухах юм байна. Зя, 161 долларт болцсон. За, одоо 161 долларт болцсон чи portal-аа гаргаж ирээд. Оо. Portal-аа гаргаж ирээд хэдүүлээ. Нөгөө Dart Gun аваад үзье. Он ингээл мөнгө хийгээд байгаа юм шүү. Энийг яа тийм. Ингээд харавдаг юм шиг байна те. Ойроод амтан байна уу? За, ингэж хийгдэж явж байгаа 300 хэдэн юутай болчлоо. Хэдүүл ийш нь оръё. Дараах нийтэж ила 321 350. Энд чинь ингэж юм шүү guys. За, 350 easy ой. Spirit pickaxe. За, let's go. Үй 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 үй, яаж юм? Йоо ёо ёо, залуу залуу залуу. За, портал маань энэ дээр гараад ирсэн байна. Хөп. За. Дараачих нь 1000 гэж байгаа юм байна те. Хэвтэл 1000-ыг энүүгээр олох бүр амар хэцүү юм байна. Тэгтээ. Яг энүүгээр ухаад яваад байнгут яагаад ч одоо энийг ардаа ингээ бүр идээд байгаа сте цаанаас нь. Майн гараад ирлээ шүү дээ. Okay. За, okay, let's go. Энүүгээр одоо. За, хэдэл нь бол дөрвөн custom item адаг юм байлаа авсан байна. B-Rod гэж байна. Sand Temple дараачих нь 5000 юм байна. За, энэ яа тийм. Үү, guys, ой хараа. Үү. Гэтэ энийг унаа явуулах юм шүү дээ. Нисээд. Оо, за, guys. Ингээл 50,000 гоё. Энэ жоохон муухай булхаа юм те. За, сайн temple үзье. Тэгээд Dripstone bow авчи, Cherry-г авчи. Warden Gun-ыг одоо олоон дараа авч хүрэхгүй юм. Гэтэ авчих байхаа. Намайг дээр мэр төрүүлж үрэлсэн наач нөө. Оо, elevator left гинэ. Step to use, okay. Хоо. Хоо. God apple. Diamond. Мөнгө өгөөдөх шиг хүн. Зөв мөнгө үүсгэдэг юм шиг хүн. Тийм, би надад энэ хэрэггүй. Diamond block. Armor бол хийж чадах болчлоо хэдүүлээ. Тэр бүр амар бага мөнгө үүсгэдэг юм байна. Дотроо гэхдээ амар амар юмнуудтай юм байна. Gold apple. Diamond. Iron хэрэггүй. За, ингэсгээд болоо заяа. За, одоо cherry. За, энэ cherry бол амар OP юм байна. Дараа чи өөр чи юу авлаа хэдүүлээ дрипс. Пүү, мөнгө хараа guys. Үу. 400 мянга болчлаа, guys. Ой. Хэдүүлээ. Өө, чи одоо тэр дээр гарч ирдэг юм юу? Битэй шүү дээ. За, 403 мянгаар ингээ бүгдээ авчиж байгаа юм шүү. Тийм ээ, тэ. Warden gun, Nether Flame, тэгэд End gun. За, okay. За, хэдүүлээ Warden gun-д орч үзье. Йоо! Guys, энийг харсан уу? Йоо. Амар мөнгө үсгэх юм да. End gun яа тийм. Дарган өгч байгаа чимээ дуурж байна. Энэ бүр юу болчихов, guys? Нөө TNT mod шиг юм болчдөг биш. Хэдүүлээ яг 1 сая доллартай болцсон байна. За. Тэгээд хэдүүлээ өөрсдөө ямар ч нэг хэдэн mod аваад armor хийгээд өмсчээ. Ender очиод үзье. Босс маань сая хүч байгаа юм шиг дугаараадсан. Босс маань тэгээд байна уу. Зэний ямартаач бид нэг мөнгө өгдөг юм байна те. За, ингээ хангалттай штэ манай тийм. За, okay. За, хэдүүлээ тэгээд Ender Dragon маань бол байна. Бай шүү. Дээшээ явах хэрэгтэй байх юм. Энэ ямар амар удаах юм бэ те гэхдээ. Йоо, за болоо штэ юм юу шүү. Хэдүүлээ энийг эндээсээ нэг идчих өлсөж өглөө. За, гарсан шүү, guys. За, хэдүүлээ End gun гэдэг нэг юм байсан. Тэрээгээ шууд эхлээд энэ чи бүх юмаа турч үзье. Dart gun-аараа турч үзье. B-rod тэрээр бүгдийг турч үзье. За, B-rod-оор дээшлээд нисээрээ залуу минь. Үй. Үй. Юу гэхээс. Манай эндийн амин бүр. Oh no. Үгчлээ шүү дээ, guys. Миний armor шууд эвдэрч байна. Үгчлээ. Ийм амархан байх болсон юм, guys. За. За, ингэ болоо. За, тэгээ энэ удаагийн бичлэгэн дээр хамт байсан та бүхэндээ баярлалаа. Тэгээ би энэ жил дуусгасан мөн 100K өрөх зорилготой байгаа тул та бүхэн subscribe ч дараад үзээрэй. За, тэгээд 1000 like хүрвэл дараагийн бичлэг орно. Тэгээд түр баяртай, guys. Peace out. Whoever move first is gay. Baby, you got something in your nose. Sniffing that K, did you feel?